За ардын өдөр өнөөдөр уучлаа. Өнөөдөр энэ нийгэмд өнөөдөр өстэй стресс угамдлаа ууж тайлахгүйгээд ямар ч арга алга. Энэ нийгмийн хог шаруулсан хүмүүс нь дандаа луур булхаа заллан намын бүх долоож даллан луур хийж хинт биш хүний хогнууд нь ингэж энэ улс их орны сүрүүлүүд байгаа учраас энэ нийгэмд өнөөдөр маш хүнд байдалтай байгаа хүмүүс сэтгэл санаагаар маш их гутралд орж байна. Би өнөөдөр уучлаа. Өнөөдөр би нэг л юм хэлье. Монголын нийгэмд өнөөдөр байна шүү дээ. Ард түмэн эвлэлтэн гэж чадахгүй би нэг үзэн ядсан 3 сая хүн цөөхүүлээ байж энэ алт эрдэнэсийн оронд бид нар амьдардаг байж үхэнзийн байдлаар амьдарч байгаа хүмүүс л өнөөдөр та нар энэ нийгмийн гутамшиг шүү. Ийм байгаа нөхцөл Монгол их орн мань хөгжихгүй. Бид нар сайхан амьдрах ёстой. Тэмц нэгдвэл бид нар сайхан амьдран. За юу. Өнөөдөр ууж байна. За за уучлаарай. Энэ бол 4 сарын 1 байлаа манайхан. Арх дарс бол одоо залуучууд ирээдүйн болсон залуучууд хэрэглэх зүйл биш ээ. Арх бие тамхитай. За энэ бол одоо арх дарсаас болж ямар олон гэр бүл салж хайртай хүнээсээ салж хагцж байгаа байлээ. Монгол залуучууд арх дарсаас хол байцгаагаараа. 4 сарын 1.